За, hi guys, энэ удаагийн бичлэгээр би хэрхэн Roblox татахын аргыг заах байгаа. Ямар ч утсан дээр болно шүү. За, ингээ бичлэгээ. Бэжи бэжи. Та нарт нэг хэрэгтэй юм хэлээтэй. Та нарын шүдчин бас хоолойч өвддөг. Тэгвэл та нар ногоон цусыг хэрэглээд үзээрэй. Авах бол энэ дугаар руу залгаарай. За, ингээ бичлэгэндээ орцгоо. За, ингээ хэрхэн Roblox татах вэ гэхээр эхлээд та нар Play Store руу орно. Play Store. За, энд байна. Тэгээ Play Store-оос Super VPN гэж хайна. Super VPN. За, тэнгууд доошоо болж байгаад ийм яг ийм юм гарч ирнэ. Тэгээд энийг татна. Татаад орно. Super VPN орж. За, ингээ оржингууд та нар анх татвал нэг ийм бичиг гарч ирнэ те, бичиг дээр дараад ордог байгаа. За, ингээ сурчлаа. Одоо ингээ голын бөөрөнгө дээр дарангуут л ингээ connect ингэж байгаа. Нүл гарахгүй. Хүлээн. А ди ингээ disconnected гээд энэ утасны чинь дээд тал баруун бол ингээ нэг түлхүүрийн зураг гарч ирээд гараад буцаа Play Store руу орно. Тэгээд Play Store-осоо Roblox гэнгүүт манай Roblox маань гараад ирнэ. Манай Roblox маань гараад ирнэ. За, энэ яг жинхэнэ Roblox мөн. Би шинжлэх гинэ. Дэж шинжилчээд уулзъя. За, ингээ шинжилчлээ. Ингээ шинжилсэн. Одоо ороод ирнэ, оруулж үзлээ. Roblox гэдэг үчиг гарч ирээд яг энэ тоглолтыг Roblox мөн байгаа. Миний яг юм баха XD-нүүд. За. За, bye guys. Энэ удаагийн бичлэг нэг иймэрхүү байлаа. Таалагдсан бол like, sub дараарай. Bye bye.